Элбэрл шүнжигтэй сүүн бурхан ижидэн Мартин 8-ны баярын мэндийг хүргэе гэсэн хүндэтгэл эргээснийг зориулахаар залгаж байна. Ичи наран зэзэгтэй хөргөн гэндэн жав охин мөнх заяа аж охин гэрэл дурнараас нь гэсэн хүндэтгэл бэлэг мэдчихдээ. Байна уу? Байна. За, сайн байна уу? Таньда энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. За, баярлалаа. За, наран зэцгэгч мөн үү? Мөн байна. За, наран зэцгэгчдийн үний өмнө олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр Мартин 8-ны галзууртай алуун баярын мэнд хүргэе. За, баярлалаа. За. Баярын мэнд хүргэе. За, гэлала гэнтийн бэлэг сэтгэлийн засал утастай мэдчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд минь мэдчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Хүүхдүүд асал ирэх байх. За, тэгэлгүй яах вэ? Дээлтэй бурхан жимэн хайр эрхэм сайхан амьдралыг мэдгштгэж явдаг. Дэвэрсэн суужиг салгисан хайр нь танд дэндүү дурааран өссөн болохоор тэгүгүү өрс чинь таныгаан дээдэлж явдаг шүү ээжээ. Сүүтэй бурхан жимэн хайр сүүдэр доржилон гэрэл төлж өгдөг. Сургаж хэлсэн хайрын таныг ус сэтгэл зүрхэнд минь уяатай явдаг шүү. Шүн шигтэй сүүн бурхан чийтэй мөргий. Жимэн энэ ертөнцийн дэлгэр сайхан бүхнийг таньдан хүсье. Эрүүлэн саруул сайхан өнгөчин жаргаж мөнгөчин бадарч яваарай. Ээжигийн уурлуулж гомдоож байсан бол уучлж өршөөгөөрэй. Таньдан өрс чинь маш ихээр хайртай шүү гэж таньда олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр Мартин 8-ны баярын мэндийг хүргэе гэж таны үргэлжлэл хөргөн хүү гэндэн жав охин мөнх заяа аж охин гэрэл тод нараас нээждэн мэдээ баярын мэнд хүргэе, хайртай шүү гэсэн бэлгийг зориулжээ. За, за, баярлалаа. Тэр сайхан өрөөд бат орсон. За, тэгэлгүй яах вэ, тэгээд энэ л торгон мөч маань дурсамжуулаад бичлэг үлэн хадгалагдан үлдэж байна. Та минь хайртай эрхэм үр хүүхдүүдтэй зориулж ярих сэтгэлийн тань үгсийг энэ л мөчөд сонсъё. За. За, миний хүүхдүүд тэгсэн хүүхдүүдтэй сайн сайхныг хүсье. Тэгээд эзэн хичээвэл заяа хичээн гэж үг байдаг. Юу олныг хүч олмог дадаа гэж үг байдаг. Бас ухаанаа урд нь уураа хойно нь тэгээд ардын олон сургаал өгнүүд байдаг. Тэр болгоноос хэрэгтэйг нь өөрсдөө тунгааж авч эрүүлэнх ихтэй найртай сайхан амьдарцгаахыг хүсэн яриад байна хүүхдүүдтэй. За. Маш их итгэж байгаа шүү. Мэдээ миний сэтгэлийн орон зайг өгөлж ирж байгаа. За, тэгэлгүй яах вэ, тэгээд Маш их баярлж байгаа. За, тэгээд ижидээ нэгэн сайхан дуун заслыг зориулсан байна. Та минь харин уцаа салгалгүйгээр уран бүтээл явуулан шимтэн сонсоорой. Холсгүй бурхан жим хайр харамгүй асгасан сүүн хайр нь халигд сэргэж өссөн болохоор хонгорхон өрс чинь таныга эрхэмлэнд явдаг аа ээжээ. Эвэд бурхан жим нь эвэдсэн сүү шиг хайранд эрхэлж өссөн болохоор энхрийнхэн өрс чинь таныга дээдлэн эрхэмлдэг ээ. Эрүүлэн саруул өвшин энх явж мөнх жаргаарай. Хайртай шүү ээжтэй өрс чинь. Бүрийн үдшээр цочих бидээгээ Үэн дугаар аргацсан ичимээ Өглөөний жаварт дарчих бидээгээ Үргэлж хайраа дэвссэн ичимээ. Элсэн говийн ширхгийн тавар ээжидэн бидэнд хайртай. Эвэлсэн сүгэн заригсан болохоор ээжийн та бурхнаас жилв. Алуун гэвлий тань мэлсэн юм чинь хайрлахгүй байхын аргагүй юм. Хайрын бүүгээр өсгсөн болохоор тань хаанаас ч байсан өрсөн ээжидэл очино. Ханцан гэр орчлонгийн дэлгэр дүүрэн бүхнийг таньдаа л өрөөй. Хайртай шүү ээжээ. Уужим эрхэм сайхан хорвоод урт насалж урт удаан өрс бидэндэн сургаалan хайрлаарай миний ээжээ. Дандаа сайн яваарай өрмөлгээ. Дахин дахин залбирдаг ичимээ. Хүний сайнтай нөхөрлөж яваарай гэд хүсэлээ дэвсэн ерөөдөг ичимээ. Цагаан сэтгэлийн сүйтэй хувинд тань цалингаахгүй юмсан гээ хичээх хэмээжээ. Мандархан наранд сүсэлсэн залбирлыг тань мартахгүй юмсан гээ хичээх хэмээжээ. Хайртай шүү ээжээ. Сайн дэлгэр ертөнцийн дэгш дүүрэн жаргал бүхнийг танд болон таны гэр бүл үе удам хүндэтгэн өрөөё. Дурсамж дүүрэн сайхан баярлаараа та баяртай. За за байгаагаар би нэг юм бас хэлэхгүй бол байна уу? Байна байна байна. А тэр сэтгэлийн норн за дүүргэж ирж байгаа хүргэнтэй цаатай шүү гэж хэлэх юм шүү. Би бөглөж гээд буруу хэлчих боллоо. За. Би хүргэн нөгөө маш их хийж байгаа хүүхдүүдтэй маш сайхан амьдрал хүсэж өрөөж байгаа. За сайн сайхан бүхнийг өрөөё. Тэрс яхаа өрөөлөх хүн биелдэг вэ? За тэгээд ээжидээ эрхэм сайхан хүндэтгэл эвлэгийг зориулсан өрсийнх нь буян зэвнэ мөнхөд дэлгэрч явах болтугай.